Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн төв хамтран зохион байгуулдаг жил бүр зохион байгуулаад уламжлал болсон хөдөлмөрийн ярмаг 2020 арга хэмжээ маань эхэлж байна. За, энэ арга хэмжээ маань жил болгон өөр өөрийн онцлогтой болж явагддаг. За, энэ жилийн онцлог нь яахын аргагүй дэлхийн нийтийг хамарсан байгаа цар тахлын үед зохион байгуулагдаж байгаагаараа онцлог болж байна. Тийм учраас та бүхэн маань өнөөдөр маргааш хоёр өдрийн туршид онлайнаар манай байгууллагын мэргэжилтнүүдээс холбоотой шаардлагатай ямар мэдээлэл авмаар байна, энэ бүх мэдээлэл авах боломжтой. За, мэдээж энэ арга хэмжээний үеэр бид байгууллагууд эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа байгууллагуудынхаа танилцуулгыг явуулна. Энэ байгууллагуудынхаа сул байгаа орон ажлын байрыг зарлах болгон та бүхэндээ сурталчлах болно. Ингээд энэ арга хэмжээнд мэдээж энэ анагаахын сургуулиудыг төгссөн төгсөгчд маань төдийгүй ажил идэвхтэй хайж байгаа нийт мэргэжилтэн салбарын маань эмч мэргэжилтнүүд идэвхтэй оролцох боломжтой. Та бүхнийг энэ арга хэмжээнд тавтаа морилоо гэж урин залж байна.